Сайн байцгаана уу, та бүхэндээ Tymo брендийн үс орогчийг танилцуулж байна. Энэхүү үс орогч нь та ерөөсөө цэнэглээд аваад явах боломжтой ийм бүтээгдэхүүн байгаа. За, сав баглаа бодлын хувьд болохоор маш гоё чамин савлгаатай юм байна. Хэдүүлээ одоо задлаад үзцгээе. Өнгө нь өстой гоё юм штэ. Ийм gold rose өнгөтэй юм байна. Аа за. Ингээд задлах юм байна. Оо, nice. За, ийм ном дагалдах номтойгоо ирдэг юм байна. За, энэ дотор болохоор за, цэнэглэгч нь байгаа юм байна. Мөн үсээ ингээд тогтоогоо тавьчих боломжтой. Ингээд хавчаар хоёр ширхэг гарч ирж байна. Энэ өнгө нь бүр өстэй яг хөөрхөн юм байна. Энэ цэнэглэгчээрээ та цэнэглээд ерөөсөө хаач аваад явчих бүрэн боломжтой байгаад байгаа. Машиндаа, ажил дээрээ гэд тийм ээ. Заавал залгуурт залгаад авах шаардлагагүй. Нэг цэнэглэсэн бахад та хаач авч яваад хялбархан хэрэглэх боломжтой юм байна. Үс орогчоо цэнэглэжлээ. Одоо бүгдээрээ асаая. Энэ товчлуурн дээрээ дараад. За, ингээ асчиж байгаа. Энэ дээр нэг юм анхаарах хэрэгтэй юм билээ. Энэ хойдолд нэг юм хөөрхөн товчлуур байгаа. Одоо цүнхэндээ аваад явдаг ч юм уу тий, тухайн үед энэ манаас өөрөө асчиж одоо дарагдаад товчлуур нь дарагдаад асчиж болно. Тэгэхээр тэрнээс хамгаалсан ийм түгжигч байгаа юм байна. Энэхүү одоо орогч маань ерөөсөө 60 секундын дотор бүрэн халдаг. 3 төрлийн горимтой юм билээ. 160, 185, 210 гэсэн 3 төрлийн горимтой. Тэгээд керамик бүрхүүлэлтэй болохоор таны үсийг гэмтээхгүй гэсэн. Энэ болохоор баруун зүүн гэсэн юм хоёр товчлууртай байгаа. Тэгэхээр та үсгнийхээ одоо оролтыг дотгошоогоо ороох нь уу эсвэл гадагшаага ороох уу гэдгийг энэ товчлуураараа шийдчих юм лээ. За, тэгээд энэхүү товчлуурыг дарж агаад үсээ ороож эхэлнэ. За, ингээд өөрөө болохоор ингээд тохион өгдөг, маш ухаалаг. Тэгээд дээрэс нь энэ юу юм бэ? Ийм хамгаалттай учраас хүний арьсыг төлөхгүй. За, энэхүү бүтээгдэхүүнийг би анх удаа хэрэглэж үзсэн. Тэгээд ердөө 8 минутын дотор үс маань ийм гоё болсон байна. Тэгээд та бүхэн ч гэсэндээ энэхүү бүтээгдэхүүнийг заавал хэрэглээд үзээрэй. Танд таалагдана гэдэгт итгэлтэй байна.